Амжилттай тэмцэх газрын мэдээлэл өгүүлгийн ээлж дугаар хэлж байна. За өнөөдөрхөө дугаараар бид засгийн газрын хурлаанаар авилгын эсрэг ажлын хэсэг байгуулагдсантай холбогдуулан за тус ажлын хэсгийн одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын одоо онцлог зүйлүүд юу байна? За мөн одоо цаашид ямар ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр босон талаарх одоо салбар хурлаанаа мэдээллийг үзүүлж та хүндэ дүрх болно. Авилгын эсрэг ажлын хэсгийг байгуулах болсон хэрэгцээ шаардлага юу гэсэн талаар иргэн сануулж онцлох зүйтэй болов уу? За учир нь авилгын гэмтэргийг дасан зогсоохот хүмүүрийн идэх оролцоо чухал үлээ. За холбооны бүгд найрамд Герман улсын Берлин хотод төвтэй Transparency International олон улсын төрийн бүс байгууллагаас жилбүр улс орнуудын төрийн албан дахь авилгын талаар шинжээч бизнес эрхлэгчдийн судалгаанд үндэслэн авилгын төсөөллийн индексийг боловсруулдаг. За индексийн дүнгээр Монгол улс 2020 онд 35 он авч 180 улс орноос 111-р байрт эрэмблэгдсэн. За энэ өмнөх оныхтой ижил оноотой боловч 5 байраар ухарсан үзүүлэлт болсон билээ. За Монгол улс өмнөх оныхоос оноо буурсан үндсэн шалтгаан нь төрийн албан хаагчид эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашигладаг байдал нэмэгдснээс хамаарсан байж болох талаар судалгааны дүн гарсан юм аа. 9 шалгуур үзүүлэлтийг бид тавьж байгаа. За энэ дунд төрийн өмч түлхүүрийн газруудаа та бүхэн үр өгөөжийг нь одоо дээшлүүлж одоо илүү илт олон нийтийн хяналттай болгооч аа гэж. За энэ асуудал дээр Тиймээ засгийн газраар асуудлууд нь ороод явж байгаа. За нэг их хурлтч бас танилцуулаад ингээд одоо олон нийтийн хяналт руу оруулах хэрэгтэй. За энэ асуудал одоо ингээд хийгдээ явж байгаа. За шүгэл үлэгч эрх зүйн орчныг бүрдүүлээч. Нэг өөрөөр авилгалыг мэдээлж байгаа хүнийг эрх зүйд хамгаалаач гэж байна. За өнгөрсөн хугацаанд 1196 хэрэг 741 эзэн холбогдчихжээ гэдэг бол энэ бас л их харамсмаар үзүүлэлт. Тэс төрийн албан хаагчтай хандаж хэлэхэд авилгатай холбоотой асуудал дээр ерхий сайдын хувьд хамгаалж чадахгүй шүү. Энийг одоо би дахин хэлж байгаа засгийн газрын төрийн сайдаас ахуулаад төрийн энгийн албан хаагч хүртэл хэрвээ та одоо авилгалтай холбоотой асуудал үүсвэл хинч бай ялаа идэл. Авилга гэдэг бол ерөөсөө ганцхан хэл ахуулын хэрэг биш ээ. Энэ бол хүн суртал ашиг сонирхлын зөрчил. За ил тод бус байдал гих мэтлийн энэ олон асуудал бол байгаа. За ингээд бид нэ судалгаа шинжилгээ хийж үзсэн. За сүүлийн одоо 5 жилийн байдлаар бол салбараар нь гаргасан, за чиглэлээр нь гаргасан. За чиглэлээр нь гаргахад бол энэ газрын харилцаатай холбоотой өргөтлөл гомдол мэдээлэл, за төсвийн хөрөнгийн зарцуулалттай холбоотой мэдээлэл, за сонгон шалгуулалттай холбоотой мэдээлэл, за ингээд өрөвт нь бол хүний нөөцтэй холбоотой энэ гомдлууд бол их байна. Авилгын эсрэг ажлын эсрэг эрчимжүүлсэн арга хэмжээний төлөвлөгөө боловсруулж батлуулан ажил хэрэг болон ажиллаж байна. За олон улсын байгууллагын судалгаа дүгнэлт болон Монгол улсад тулраадаг нөхцөл байдлыг харгалзан төрийн албан хаагчдын эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглаж буй байдлыг дасан зогсоох, бизнес эрхлэгчдэд учирч буй дарамт хүн суртал авилгыг бууруулах, төрийн байгууллагуудын ажлын уялдаг хангах зорилгоор авилгын эсрэг ажлын хэсэг 7 хоног бүр хийж хэрэгжүүлсэн ажлаа засгийн газарт тогтмол танилцуулж байна. За хамгийн их цаг үеийн давтамжтай ирсэн дуудлага мэдээлэл бол дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хэлцтэй холбоотой хүн суртал дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээнээс халамжийн төр бүртгэлээс холсонтой холбоотой ийм гомдол мэдээлэлүүд ирсэн. За мөн байнгын давтамжтай одоо ирж байгаа өндөр ирсэн гомдол мэдээллүүд бол газрын албатай холбоотой дүүргийн болон нийслэлийн газрын албатай холбоотой энэ гомдол дуудлага мэдээллүүд олноор ирсэн. За ингээд газрын харилцаатай холбоотой асуудал дээр бол нэлээд ач холбогдлооч энэ цахим шилжилтийг бол анхаарч ингэж ажилласан. За энэ дээр бас ажлууд маш түргэн шуурхай явсан. За жишээлбэл барилга барих гэж байгаа хүн бол 44 гаруй хэсэг авдаг байсан. За энэ 44 гаруй хэсэг дээр дулаан ажч юм уу харилцаа холбоо ус уу одоо бүх дөнгөөс нь авдаг байсан. За энэ ягаад ингэж хүн суртал их байсан юм бэ гэхэлэр энэ мэдээллүүд дандаа тус тустай байсан. Цахимчсан гэж өөртөө хэлдэг боловч тэр бол цахим шилжилт биш ээ, тус тустай байгаа чинь. А бүгдөө мэдээлэл цахим мэдээлэл нийлүүлээд интеграц хийгээд энэ бол цахим шилжилт. За ингээд энэ 44 гаруй хэсэг бол байхгүй болж байгаа. Ийм Монголын өнөөдрийн байдлаар 56 байгууллагын 562 үйлчлэгийг үзүүлж байна. За засгийн газрын иргэд олон нийттэй харилцах 11.11 төвд өнгөрсөн 7-р сарын 22-ноос 11-р сарын 4-ний хугацаанд 1860 дуудлага ирсний 20 нь авилгын гинтрийн шинжтэй байсныг авилгатай тэмцэх газар шилжүүлжээ. За мөн хүн сурталтай холбоотой 1052 гомд мэдээлэл ирсэн байна. За авилгатай тэмцэх газарт 2021 оны эхний 10-р сард 1913 өргөдөл гомдол мэдээлэл ирсэн. За үүнээс 1089 буюу
57% нь газрын харилцаатай холбоотой байжээ. За газар бодлоготой холбоотойгоор газрын эрхийн бичиг, газрын гэрээ, кадастрын зургийг баталгаажуулахад нэг иргэн 30-аас 60 хоногт 10 гаруй үсэг цуглуулж байж газар нь олгогддог байсан бол одоо 1 минутын дотор шийдэгдэх болсон байна. За хамгийн чухал нь авилгыг бүрдүүлж хурц сурыг олж тогтоох зайлшгүй шаардлага байгааг ажлын эсвэл хэн онцолж байлаа. За эдгээр ажлын эхлэл бол барилгын тусгай зөвшөөрлийг олгоход шат амжилт олон даргын гарын үсэг зурулдаг байдлыг хэлбраар шийдсэн. За мөн иргэдээс хамгийн их гомдол мэдээлэл ирдэг газартай холбоотой асуудлыг цахим системийг ашиглан түргэн шуурхай шийдвэрлэхэд ахиц дэвшил гарч байна. Эстийн газар зохион байгуулалтын албанаас газрын харилцааг цахимжуулахтай холбоотой одоогийн байдлаар 25 үйлчлэгийг бид нар цахимаар үзүүлжээ. За өнөөдрийн байдлаар цахим системийн одоо програм хангамжин дээр веб хандалтаар бол 2,942,777 одоо юм хандалт гарсан байгаа. За тэгээ бид бүхэн бол газрын зөрчил мэдээлэх бас энэ үйлчлэгийг хүлээн авч байгаа. Энд бол 1,631 иргэнээс зөрчил мэдээлэл манад ирүүлсэн байна. За газрын мөн одоо нэгдмэл санд одоо бас өөрийнхөө газрыг шалгаж үзсэн, харсан, хянсан ийм бас мэдээлэл бүртгэгдсэн. Энд бол 11,593 юм тохиолдол байгаа. За газрын хянан баталгааны бас мэдээлэл бүртгэл авдаг. За энд бол 12,000 иргэн үйлчлүүлсэн. За газрын төлбөр татвараа мөн одоо цахимаар төлж тавлгаа мэдээлэл авдаг. Энд бол 44,897 иргэн бас үйлчлүүлсэн байгаа. За газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөөнд шинээр бас иргэдээс цахимаар одоо энэ санал авдаг ийм бас тогтолцоор орж байгаа. За энд бол өнөөдрийн байдлаар 43,700 иргэнээс мөн одоо юм санал хүсэлтээ илэрхийлжээ. За одоо бол ингээд цахимаар бол хүсэлт өргөдлийг хүлээж аваад цахимаар бас одоо иргэд өөрсдийнхөө хүсэлтийг хэрхэн яаж шийдвэрлэж байгааг бас хянж харж мэдж авч явдаг болсон байгаа. За бас одоо нотификейшнээр бас иргэнд тухайн одоо таны хүсэлт яаж шийдэгдсэн талаар эргэж мэдээлдэг. За ингээд засаг даргаас шийдвэр гарсны дараа бол шууд одоо иргэн гэрээсээ өрөөнөөсөө одоо өөрийнхөө гэрчлэгийг 1 минутын дотор ингээд шууд хэвлж аваад кадастрын зургаа хэвлж аваад ингээд одоо үйлчлэгээ бүрэн авах юм бололцоог өнөөдрийн байдлаар бүрдүүлээ ажиллаж байгаа. Цаашдаа бол бид нар одоо энэ цахим үйлчлэгээ өсөө сайжруулах цахим одоо энэ хувийн хэргийн бүрдүүлтийг мөн одоо бүрэн одоо бүртгэж авах. За цахим үйлчлэгээнийхээ аюулгүй байдал чанарыг сайжруулах дээр өшөө хөгжүүлэлтийн ажиллагаа бол газар зохион байгуулалт геодезийн зураг зөв газартай хамтраад ингээд ажиллаж явж байгаа. За мөн одоо ч бол за нийслэл дээр зөвшөөрөлтөд холбоотой тийм ээ одоо хугацаа байхгүй учраас ширээнд ороод дараад байгаа гэдэг асуудал. За одоо яамдууд дээр байгаа энэ олон тусгай зөвшөөрлүүд самарны тусгай зөвшөөрөл тийм ээ одоо тэр газар зохион байгуулалттай холбоотой тусгай зөвшөөрлүүд дүүргүүд дээр байгаа олон тусгай зөвшөөрлүүд дулаан хангамжтай холбоотой олон тусгай зөвшөөрлүүд энэ бүх зүйлийн цаана нуглаа үүсэх болгонд л энэ нэг авилгалын хүнд суртал үүсэж байгаа. За энийгээ цахимжуулах хэрэгтэй. За цахимжуулахаас гадна энэ дээр иргэд мэдээлэл өгдөг байх хэрэгтэй. Нэг юм тогтчихсан юм шиг нэг юм ойлголт бас одоо үүсчихэд байгааг л бидний хувьд нэвтлэх зайлшгүй хэрэгтэй. За өнгөрсөн хугацаанд бас дид ажлын эсгүүд ахалж ажилласан хүмүүст бас үндэсний орны даргын хувьд талархаж байгааг илэрхийлээ. Бас нилээдгүй ажлууд явсан байна. Тийм учраас энэ хурдаараа бидний хувьд цаашдаа одоо нэгээс хоёр жил ажиллаж чадвал бас тодорхой хэмжээний ах хэцүүл гарна гэдэг ийм итгэлтэй байна. Албан тушаалыг мөнгө олж, баяжих хэрэгслээ болон ашиглаж байгаа албан тушаалтнуудын хууль бус үйлдлийг таслан зогсоох ажил ирдчимжиж байгааг тус урлын үеэр Монгол Улсын Ерөнхий сайд онцлон сануулж байна. За үндэснийхоороо байгуулагдсанаас хойших хугацаанд авилга албан тушаалтай холбоотой 1196 гомдол мэдээлэл ирснээс 471 шалгагдаж 142 холбогдогчтой хэрэг шүүхээр шийдвэрлэгдсэн байна. За авилгын гэмтэргийн улмаас учирсан хохирол нөхөн төлүүлтийн дүн 90.3 тэрбум төгрөг байна юм а. За үндэснийхоороо газар уул уурхай лицензтэй холбоотой зөрчлийг энэ ондоо багтаач зэрэгсэлэхээр төлөвлөн ажиллаж байна. Гомдол мэдээлэл хүлээн авах тус 110 нууцыг чанлан хадгална. Авилгатай тэмцэх газар. Энд хитүүд энэ юм. Яж байгаа тариа бус хөөхөд ямар ч арга байхгүй. Ээ харин тийм ээ. Наа чи дүүгийн хөлт болоод л найзаа чамаас гоёод байж штэ. Илчлэлт ихтэй байдаг. Хүн амт мэдчихвэл бүх юм болно штэ. Харин тийм. Найзаа ганцхан удаа тусгаад төрсний хэрчлэгийг нөгч. Байна уу? Хөөе. Манай байгууллага тендер зарлах гэж байна. Чи компани оруулаад энэ тендерийг газ аваадах. Би чам битралын чигсалтын зургийг газ дараад явуулж. Хурдлаа. Энэ удаа ганцхан машин мах байгаагүй. Энэ удаа ястаа хэцүү байна. Дээгүүр дагуур шалгалт ихтэй. Ястаа хутлаа найзаа. Маа, байл явах. Ирэх юм бичиг.
Хүүхдээ ямар гоё юм бэ? За 3-ын тоо 9-ын тоо болох амархан шүү дээ. Ганцхан зураг зурлаа. Үй. Багцсан л тийм юм байна. Жив дээрээс өөр энэ нууцыг хинч мэдгүй шүү дээ. За альвэ. За за. Авилгыг мэдээл 110. За авдагта тэмцэх газрын дараа тэрэн гүмсөр даштава Канада улсаас Монгол улсад цугаа онцгойд бүрэн эрхт элчин сайд Катерины Эвкопиг хүлээн авч уулзлаа. За уулзтууяар тэрэн гүмсөр даштава байгуулгын болон Монгол улсын их хурл засгийн газрын зүгээс авилгын эсрэг авч хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагааны талаар танилцууллаа. Элчин сайд Эвкоп за тус байгуулгын авч хэрэгжүүлж буй ажлуудыг өндөрөөж авилын хэмтэргийн мөрдөн шалгах ажиллагаа ашиг сонирхлын зөрчлийн асуудлыг зохицуулсан эргэцэн орчны талаар тодруулан харилцан санал солилцлоо. За уулзтын төгсгөлд элчин сайд Эвкоп тус байгуулгын хилтэс албадаа зочилж үйл ажиллагаатай танилцсан цаашид албан хаагчдыг чадваржуулах чиглэлээр хамтран ажиллах явдлаа. Авилгад тэмцэх газрын дарга тэрүүн гомсоор даштава Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад цугаа онцгойд бүрийхт элчин сайд Майкл Киличчиски. За элчин сайдын яамны бүс нутгийн аюулгүй байдлын атташе Тимитор Рид. За худалдааны ахлах мэргэжилтэн Майкл Рич Монд тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. За уулзтыгээр тэрүүн гомсоор даштава байгуулгын болон Монгол улсын хурал засгийн газрын зүгээс авилгын эсрэг авч хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагааны талаар танилцуулж за Америкийн нэгдсэн улсын засгийн газрын зүгээс Монгол улсын авилгын эсрэг хүчин чармайлтад дэмжлэг үзүүлж ирсэн талархал илэрхийлв. За ялангуяа өнгөрсөн онд авилгад тэмцэх газар болон Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам Вашингтон мужийн ерөнхий прокурорын алба болон холбооны мөрлөгт өвчөөний хооронд хамтын ажиллагааны үр дүнд за Монгол улсаас хууль бусаар тус улс руу гарсан за авилгын гэмтэргийн хөрөнгийг хураан авч буцаан авчирсныг онцоллоо. За элчин сайд Клинчински авилгад тэмцэх газрын авч хэрэгжүүлж буй ажлуудыг өндөрөөж авилгын эсрэг бодлого боловсруулах харилцан мэдээлэл солилцох албан хаагчдыг чадваржуулах чиглэлд хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийллээ. За тэрээр хоёр улсын хамтын ажиллагааны нэхийг сахиулах эдийн засаг иргэд хоорондын гих 3 тулгуурт байснаас сүүлийн жилүүдэд хууль сахиулах чиглэл нэмэгдэж 4 тулгуурт болж байгаа сэтгэл хангалуун байгаагаа илэрхийллээ. За Америкийн нэгдсэн улсын төрийн департамент болон олон улсын хөгжлийн эрхцүүлэн байгуулах нь тус байгууллагатай хамтран 36 сарын хугацаанд Монгол улсын тогтолцооны шударга ил тод байдал төслийг хэрэгжүүлэх гэж байна. Авилгад тэмцэх газар нь нэгдсэн үндэсний байгууллагын мас суулгах бодис гэмтрэгтэй тэмцэх албанаас үүсгэн байгуулсан авилгын эсрэг хууль сахиулах байгууллагуудын үйл ажиллагааны дэлхийн нийтийн сүлжээний гишүүн боллоо. За Глоб дэлхийн нийтийн сүлжээг 2021 оны 6 сарын 2-оос 4-ний өдрүүдэд Нью-Йорк хотноо зохион байгуулсан авилгын эсрэг ерөнхий ассамблейн тусгай чуулганы үеэр албан ёсоор байгуулсан бөгөөд өдгөө 46 улсын 77 байгууллага гишүүнээр нэгдэж байна. За тус сүлжээ нь улс орнуудын авилгад тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг холбогдох байгууллагуудын хамтын ажиллагаа, харилцаа холбоо, мэдээлэл солилцоог эрчимжүүлэх зорилготой билээ. За авилгад тэмцэх газрын албан хаагчид энэ сард Вена хотноо зохион байгуулагдсан тус сүлжээний анхдугаар уулзалтад захимаар оролцсон юм а. Авилгад тэмцэх газраас авилгад тэмцэх хүнсний хөтөлбөрийн 4-1-ийн 10%-асан нийтийн албаны албан тушаалтны давтан сурах боломжийг бүрдүүлэх, тус хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний 4-1-ийн 13%-асан авилгын эсрэг сургалт давтан сургалтын зохион байгуулах арга хэмжээг хэрэгжүүлэх хүрээнд төрийн байгууллагуудын удирдах албан тушаалтнуудад зориулсан танхимын сургалтыг 2021 оны 11-р сарын 17, 18, 22-ны өдрүүдэд авилгад тэмцэх газрын олон нийтийн төвд зохион байгууллаа. За сургалтад 40 байгууллагын нийт 103 удирдах албан тушаалтан хамрагдлаа. За тус сургалтаар төрийн байгууллагын удирдах албан тушаалтны мандат авилга түүний шалтгааны нөхцөл үр дагаврыг ойлгох, авилгаас урьдчилан сэргийлэх арга замууд авилгын шалтгааны нөхцөлийг судлан тогтоох чиглэлээр удирдах албан тушаалтны үүрэг хариуцлага, авилгын шалтгааны нөхцөлийг арилгах, авилгыг таслан зогсоох чиглэлээр удирдах албан тушаалтны үүрэг хариуцлага гэсэн 4 модулын хүрээнд хичээлийг зааж, модуль бүрийн дараа дасгал ажлыг багаар ажилуулж, оролцогчтой харилцан ярилцаж, сонирхсон асуултад хариулж, за оролцогчдийн за мэдлэг чадварыг дээшлүүлсэн үр дүнтэй сургалт болж өндөрлөө. Махараштра мужийн дотоод эргийн сайд асан Анил Дишмухтай холбоотой авилын гэмтрэгтэй холбогдлон Сантош Жактапиг баримтлан сатуулсан нь олон анхаарлыг татсан авилын хэргийн анхны баримтлага болсон талаар албаны хүмүүс мэдгэлжээ. Тус агентлаг Махараштрагийн Тани хотоос зуучлагч Жактапиг баримтжилсан бөгөөд хэрэгт нь өнгөрсөн сард түүнийг баримтлах тушаал гарсны дараач мөрдөн байцаатаа сайсгэлсэн болохыг албаныхан онцолжээ. За мөрдөн байцаагт овчоо өнгөрсөн 8-р сард Жактапийн байранд нэгжлэг хийж 9 сая рупий бидгээр хураан авсан тухай албаныхан мэдгдсэн байна.
Тусаг айлтгийн нь энэтхийн эрүүгийн хууд заасан өгсөн хуульдаг хэмтрэг болон авилгаас урьдсан сэргийлэх тухай хуулийн заалтын дагуу төрийн чиг үүргийг шударга бусаар гүйцэтгүүлснийхээ төлөө хууль бус давуу байдалд орж авахыг оролдсон гэсэн үндслээр дишмөх болон бусад нэр нүүд мэдэгдэх ялагдагчдыг баривчилжээ. Их Британийн ерөнхий сайд Борис Джонсны консерватив нам зарим томоохон хөндлөлтөд парламентийн дээд танхимын суудалд санал болгосон эрин сурвалжлах сэтгүүл зүйн мөрдлөөр илэрсний дараа засгийн газар энэхүү мэдээллийг няцаасан байна. Санда Таймс сонд бичснээр өнгөрсөн 20 жилийн хугацаанд консерватив намын сангийн даамал асан 16 үний нэгээс бусад нь намдаа 3 сая гаруй фунт стерлингийн хандив өгсөн бөгөөд зүүнийг хариуд лордын танхим гишүүн болох санал авч байжээ. Консерватив намын сангийн даамал бол Их Британд хамгийн өндөр дээд зэндааны ажил хэмээн үлддэг бөгөөд тус улсын төрийн байгууллагууд буйны сангийн удирдлаг тэр байтугай X үнхий сайт нараас ч дээгүүр хүндлэгдэг байна. Борис Джонсны тэргүүлдэг консерватив нам бол авилгад идэгдсэн шударга бус ёс зүйгүй хахуул гордог хэмээн сөрөг хүчин болох хөдөлмөрийн намын дэд дарга Анжели Раннер Твиттер хуудаснаа бичжээ. Тэгвэл байгаль орчны сайт Джордж Эстис уг мэдээллийг худал хэмээн үгүйсгэв. Тэрбээр тэдгээр хүмүүс олон арван буйны үйлсэд хэмжээний хандив өгөхөөс гадна бизнес их хэмжээтэд хүрсэх хүмүүс учраас ил үндслээр лорд хэмээн тооцогдох боломжтой хэмээн олон нийтийн хэмжээлэл мэдэгдсэн байна. За, авилгалтай тэмцэх газраас явуулсан мөрдөн шалгах ажиллагааны дунд автерийн үндэсний төвийн мэрэгсэн жолоочийн тасгийн мэрэгчлэлтэн Б бусдаас ахуул авсан эрх мэдэл албан тушаалын байдал оруулаа ашигласан гэх үндэслээр шалгаж байна. За, авилгалтай тэмцээний мөрдөчд 2021 оны 11-р сарын 22-ны өдөр автерийн үндэсний төвийн харьяа дөрвөн газарт мөрдөн шалгах ажиллагаа явуулахад мэрэгчлэлтэн Б тус төвийн мэрэгчлэлтэй хээгэр дамжуулан 3 удаагийн үйлдэлээр ахуул авсан. За, мөн уу гихчээс 27 удаагийн үйлдэлээр хахуул авсан. Дүүргийн салбарын удирдах албан тушаалтны 7 удаагийн хахуул зүйл сүлэл илрүүлэн шалгаж. Гомдол мэдээлэл хүлэн автас 110. Нууцыг чанлан хадгална. Авилгатай тэмцэх газар. Хүн бүхэнд өөрийн гэсэн үнэд зүйлс бий. Тэдгээрийн дундаас гэр бүл, эрүүл мэнд, нэр төр маань бид бүгдийн хамгийн эрхэм, хамгийн үнцэнтэй зүйлс билээ. Энэ тэнцвэрийг хэрхэн хадгалахаас хамаарч, аз жаргал алганд эрчин орших, эс оршин шийдэгдэж байдаг. Танай хэлсэн үг, хийсэн үйлдэл, гаргасан шийдвэр, гишгсэн мөр, туусан зам бүхэн үнэт зүйлс хэтэн баталгаа болж, танай ямар хүн бэ гэдгийг бусдад таниулан амьдралын чиндэнсийг тэнцүүлдэг. Харин үнэт зүйлсийгээ тэр орон зайд өөр буруу зүйлсийг нэвтрүүлвээс үнлэмж энэ тэнцвэр нь алдагдаж үнэт зүйлсийн шилэн бөмбөлөг бидний чинь өмнө өөрийн хагарах бол. Авилгадад заа гэж хэлсэн яг тэр мөчөөс эхлэн чиний хийж үдээсэн бүх ил зүйлс шатхан шатаж, хийсэх нь хийсэж, хагарах нь хагарч, харамсах ч ойртож нэг ёсондоо чи дуусна. Чиний ухамсарт тэмдрэл төгсн. Энэ л үед та хэрхэн мэндэн бүхнээ авилг гэгч хар бараа өнгөөр бодож өнгөрсөн одоо ирээдүгээ хамтдан сүйтгэснэ ойлгож бодорч үрсэн бүхэн эвлэж нийлэхгүй ухаарм. Энэ ч таны үнэ зүйлсээ авдаг жалгадаа үнэмжээ өөрчилгэж хүчлээг. Чи зөвхөн өөрийнхөн хүслээр бусармаг зүйлийг хийж тэнцвэрээ алдан хүү зам руу халтирсанаа ойлгоно. Тиймээс нүгэл шунал буруу бодлыг тэвч тэвчих төдий биш гарч устдаг. Авилгад зоригтойгоор үгүй гэж хэл авилгыг таалцсан. За, 14 онцлогтой бэлтгэн өргөдөг авилгатай тэмцэх газрын мэдээлэл хөтөлбөрийн ээлж дугаар үзэгч тавд хүрлээ. За, өнөөдөрхөө дугаараар бид засгийн газрын хурлаанаар байгуулагдсан авилгын эсрэг ажлын эсхийн одоо хийж хэрэгжүүлсэн ажлыг одоо үзэгч тавд хүрлээ. За, мөн мэдээллийн болонгуудаа хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.